За баярлаа. За бид нар өмнөх жилүүдэд ер нь төсвийн орлого дутаж төсвөө хэрхэн яаж зарцуулах вэ дахин тодтгол хийдэг байсан бол өнгөрсөн жилээс ахлаа төсөв маань бас тодорхой хэмжээнд орлого давж бийсэн гэдэг сайн мэдээтэйгээр төсвөө тодтгож байгаа бас талархлаа илэрхийлье. За түрүүн бас ерөнхий сайд маань хэлсэн үгэндээ бас яг төсвийн орлого давж бийлэхэд бас тодорхой хэмжээний хамтран ажлыг дэмжлэг үзүүлсэн иргэний нийгмийн байгууллагууд, хэвлэл мэдээллийн байгууллагууд, төрийн жинхэнэ албан хаагчдад бас талархлаа илэрхийлж байсан. За энэ үгээр би бас тавтад хэлье гэж бодож байна. За үнэхээр бас одоо далд байсан эдийн засгийг ил болгоход бас мэдээллийн байгууллагууд маань бас амжилттай сайн ажилласан гэдгийг бас онцлон хэлхэн зүйтэй байхаа гэж бодож байна. За хагас жилийн давсан орлого маань одоо 1.1 их тайд гэж тооцоод бид нар цалин тэтгэвэр тэтгэмжээ одоо нэмэх энэ асуулыг хэлж байна. За түүний дотор бас Улаанбаатар хотын бас төвжирлийг сайруулахын тулд бас мухар замуудаа бас холбож бүтээн байгуулалтаа хийж холбоос зам, тойрог замыг бий болгох энэ асуудал дээр бас тодорхой хэмжээний нийслэлийн хөрөнгө оруулалтыг бас нэмж байгаа нь бас одоо нийслэлийн одоо иргэдийн хувьд бас томоохон ажил болох байха. За ер нь бас хагас жилийн давсан орлого маань 1.1 их наивч бүтэн жилээрээ ер нь бид хэрхэн яаж харж төсөөлж байгаа юм болоо. Зөвхөн цалин тэтгэврийн нэмэгдэл гэж шууд иргэддэг хүртээхээс гадна тийм ээ бүтээн байгуулалтаа гэдэг юм хөрөнгө оруулалтаа нэмэх тэр боломж нь ер нь хэрэг одоо харагдаж байгаа бол бүтэн одоо тийм ээ 23 оны төсвөө ер нь бид одоо 24 оны эхэндээ ер нь яаж харах болоо гэдгийг бас асуух гэсэн юм аа. За нөгөө талаар энэ төсвийн тодтгол дээр хийгдэж байгаа бас том ажил бол хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд чиглэсэн одоо халамжийн бодлого, тэтгэмжийн бодлого тодорхой хэмжээнд нэмэгдэж байгаа би бас засгийн газартаа бас талархлаа илэрхийлж хэлмээр байна. Өөрөөр хэлэх юм бол хөгжлийн бэрхшээлтэй одоо хүн төлбөрийн хөгжлийн бэрхшээлтэй хүүхдэд асарч байгаа гэж жилд сарда 84,500 төгрөгийн тэтгэмж авдаг байсан бол одоогоор 255,000 төгрөгийн тэтгэмж авах төр боломжийг нээж өгч байна. За бид бас ковидын хуулиараа 188,000 төгрөг байсан энэ халамжаа 288,000 болгосон. Үүнийг бид нар эргүүлж буулгаагүй, иргэддээ хүрсэн үйл ажиллагаа хүрхийн тулд бас зорж ажиллаж байгааг бас тулах нь зүв байх. За гэхдээ иргэд маань мэдээж хэрэг одоо эмний хөнгөлт гэдэг юм уу, тэтгэмжийн энэ асуудлыг бас шийдэж өгөөч ээ. Зөвхөн одоо хүүхдэд халамжилж байгаа их гэхээсээ гадна эцэгт нь өгөөч ээ. Зөвхөн хүүхэд асарч байгаас эцэг хээч гэсэн асарч байгаа ажил хийх боломжгүй байгаа иргэдэд дэмжих тал дээр бас анхаарч өгөөч ээ гэдэг хүсэлтийг маш ихээр тавьдаг. Яг энэ чиглэл дээр бас одоо ямар одоо боломж би болсон бэ гэдэг зүйлийг харах гэсэн юм. За нөгөө талаар би бас өмнө хэлжсэн хүний эрхийн тайлан хилцэж байгаа тэр цаг мөчид бас статистикийн газар дээр тоо бүртгэл зөрдгөө гэдэг ийм мэдээлэл дурддагдж байсан. Үнэхээр бид зорилт бүлгийн иргэдэд орхидуулахгүй хүн болгонд халамжийг олохын тулд, итгэмжийг олохын тулд ямар ажил хийсэн бэ? Энэ статистикийн тоо мэдээлэлээ бид нар нэгтгэж чаддаг болсноо үгүй юу гэдэг дээр тайлбар өгөөч. За төсөв сая жагсаал сайд хэллээ л дээ хөрөнгө оруулалт хийхгүй гэж. Тэгвэл бид нар 2023 оны сая 5 сарын 31-ээр төсвийн ажлаа төслийн ажлыг хэлүүлж чадаагүй, төсөв тендер зарлагдаагүй, хөрөнгө оруулалт тодорхой хэмжээнд бас алтчихсан юм зүйлүүд байгаа. Энэ дээр нэгэнт 23 оны төсөвт суудсан байжгаад буцааж татагдсан хөрөнгийг эргүүлэн олгож 23 онд хэд хэдэн бүтээн байгуулалтыг ажлыг дуусгах энэ боломж байгаа болов уу? Жишээ нь манай 32 дугаар хорооны нэг сургууль тийм ээ ажлаа хийгээгүй шалтгаад хөрөнгөө татуулсан. Тэгээ энэ байдлаараас шалтгаалаад нөгөө сургуулийн хүртээнд маань бас тодорхой хэмжээнд ачаалт нэмэгдээд 3 хэлжээр хичээлэх болчиход байгаа маа. Жишээ нь манай сонгонд харгын дүрийн 32 дугаар хороос сургуулгүй. Тэгээ энэ асуудал уг нь барилгын ажил нь 85-90% та хэрнэ ажил гацчихсан юм тохиолдол байгаад байна. Энэ асуудлыг шийдэх боломж байна уу? Энэ дээр бас хариулт авъя. За баярлалаа. За. Болдын жавхлан сайд хариулнаа. За, жаргалмаа гүшүүний асуулт хариулъя. За, гүшүүд бусад гүшүүд маань гэсэнээс анхаарал хандуулаасаа гэж үсэж байна. Энэ бүгдэнд намаралтай учраас саяны таны яг хэлдэг 5 сарын 31-ндэр энэ жил одоо гэрээ нэгдэж амжаагүй өрөнгө оролтуудыг бид нэг зогсоодох хуультай байгаа хугацаанд. За, энэний удаа төсвийн тодлогыг энэ хугацааг хойшлуулж оруулж ирж байгаа шүү. Дагсан хуулиуд дотор нь байгаа. 10 сарын 1-ний болтол хойшлуулж байгаа. Тэгэхээр тэр болтол одоо яаралтай сонгон шалгуулт төрөлтэй ажиллагаа хийгээд яралтай гэрээгээ хийчихвэл одоо хөрөнгө оруулалт ажил нь явагдана гэсэн үг тийм. Тэгж хугацаа орж ирж байгаа. За хурл хотрын боломтой байсад. За сая хүний эрхийн үндэсний комиссаас гаргасан тайлан дээр бас энэ ахмад насны эрхийн тухай асуудлаар бас нэлээдгүй авч хэлэлцэн. За манай жаргалмаа гишүүн анхлаад нэгэн бодлогын байнгын хорооноос ахмад насны халамж хамгааллын асуудлаар ажлын хэсэг гараад бас ажиллаад явж байгаа. За таны хэлж байгаа бас яг үнэн сая өчтөр өнгөрсөн удаас байнгын хороон дээрээс бас асууж исэн.
Батсүмбүрдэх ахмад насны үндэсний төвийн санхүүжилт дээр одоо бол манай хөдөлмөрийн хамгааллын багц дээр явдаг. За эрүүлэндийн ихэнхдээ энд байгаа ахмадууд бол эрүүлэндийн үйлчлэгийг ахиу авдаг. За эрүүлэндийн наадлын сангаас бид нар бас санхүүжүүлэх хэрэгцээ шаардлага байна. Энэ бол эрүүлэндийн үйлчлэгийн нэлээд түлхүү авдаг. Дасрамж хамгаалал гэхээс илүүтэйгээр түлхүү авдаг бас ахмадууд байна гэсэн санхүүжилтийн хүсэлтийг эрүүлэндийн сайдад бас хургуулсан байж байгаа. Тэгээ энэнийг ер нь ганцхан ахмад насны үндэсний төв гэлтгүү, сэргэн засах үндэсний төв, за одоо манай 6 аймагт багтаад ашиглалтанд орж байгаа. А энэ хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн үндэсний төвдэр ер нь энэ эрүүлэндийн наадлын сангаас бас давхар санхүүждэг байх энэ тогтолцоо бол зайлшгүй хэрэгтэй юм байлээ. За хөгжлийн бэрхшээлтэй хүний салбар дундын статистик мэдээллийг энэ нэгдсэн сан байгуулахаар үндэсний статистикийн хороотой ер нь хамтран ажиллаж байна. Ер нь таны ялж байгаа үнэн энэ халамж хамгаалал, за хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн тоо мэдээлэл гэдэг энэ олон тоо мэдээлэлүүд илээдгүй бас зөрүүтэй байгаа. Энэнийг бид нар бас нэгтгэж авах нь бол зайлшгүй шаардлагатай байгаа. За ийм хоёр асуулт байсан тий. А ээж аавын тэтгэмж. За бид нар сая энэ тэтгэмжийг хуулингийн одоо 2-3 дахин нэмэгдүүлсэн байж байгаа. За өмнө нь хүүхдээ асарч байгаа тохиолдолд 85,000 100 төгрөг. За хүүхдээ асарч байгаа тохиолдолд 123,500. За 116-аас дээш насны тохиолдолд бол 85,000 байсан тийм ээ. Тэгэхээр энүүнийг бид нар эсэргээрээ иргэдээс бол юу гэж ярьдаг вэ гэхээр энэ бол 16-аас дээш насны хүн байна уу? Хүүхэд байна уу? Энэ адилхан одоо 84,500 төгрөг гэдэг бол бидний амьдралд хаанаач өрөхгүй байна. Тэгэхээр үүнийг тэгшлэгж нэгдүгээрт ижил болгож өгөөч ээ. Хоёрдугаарт хэмжээг нь нэмж өгөөч гэсэн энэ бол бас хамгийн их юм одоо зорилттой бүлэгтээ хүрсэн юм халамжийн хөтөлбөр байдаг. Тиймээс бид нар энэ асаргааны тэтгэмжийг энэ бол асарч байгаа хувь хүнд нь эцэг эхт нь асар хамгаалагч нөгдөө. За үүнийг 275,000 төгрөг болгож нэмэгдүүлсэн байж байгаа. Засгийн газрын хэрэглэхийн даргын ахалтдаг хөгшин бэрхшээлтэй иргэдийн хамгаалах үндэсний зөвлөлийг бид бас энэ төсвийн тодтгэлийг өргөн барихын өмнөөс суралдуулсан. За энэ талаар бас саналиг нь авсан. За хамгийн их хөгшин бэрхшээлтэй иргэдээс ярьж байгаа асуудлууд нь энэ салбар дундын зохицуултуудыг улам сайн болох хэрэгтэй. За хөд бас мөн хөдөлмөрийн чадамжаа алдсан гэдэг нь тодорхойлтыг гаргадаг асуудлыг бас улам нарийн сайн тодорхойлох хэрэгтэй байна. Маш олон иргэд бол бас хөгжлийн бэрхшээлтэй ч гэсэндээ өнөөдөр техникийн тоног төхөөрөмжийн шинжилгээний шинжилгээний хүрээнд ажил хийх бас боломж олцоо байгаа шүү. Тэгэхээр бид нарт энэ тал дээр бас дэмжлэг үзүүлж анхаарч үзээрэй гэдэг ийм саналуудыг бас хэлж байгаа даа. Манай жаргалмаа гишүүн бас энэ асуудал дээр маш их ач холбогдол өгч анхаарч явдаг. Тун удахгүй бид нар улсын хуралд хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хүртээмжийн тухай тэгш хүртээмжийн тухай хуулийг улсын хуралд бас өргөн барих гэж байна. Тэгээ энэ бол ганцхан хөдөлмөр нийгмийн хамгааллын бас асуудал биш юм байлээ. Хот төлөвлөлтийн хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд хүртээмжтэй хийх ёстой. Барилга хатуугалтын хувьд тийм байх ёстой. Манай боловсролын салбар хүртээмжтэй байх ёстой. Эрүүл мэндийн салбар бас хамтдаа оролцоод явах ёстой гэдэг бүх салбарт хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд чиглэлсэн бодлоготой байж ийж энэ асуудал бол яг одоо хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн үсэт байгаа хүртээмжтэй нийгмийг бий болгоно гэж үзэж байгаа. Энэ удаагийн төсвийн тодтоллоор бид нар төрийн албаны тухай хууль за мөн хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн эрхийн тухай хуулийг дагалтан өргөн барьсан байж байгаа. За энэ хуулиудад хөгжлийн бэрхшээлтэй иргэд төрийн албанд ахиж дэвших энэ мэрит одоо шалгуур үзүүлэлтийг нь За жаргалмаа гүшүүн 1 минут тодруулъя. За баярлалаа. Тэгэд хөгжлийн бэрхшээлтэй хүүхдээ асарч байгаа эцэгийн хөгжлийн бэрхшээлтэй ээж аваа асарч байгаа иргэдэд маш тодорхой хэмжээний бас дэмжлэг бодцуулах болгох ийм тодорхойлол орж ирж байгаад бас дахин талархлаа илэрхийлье. За нэгэнт бас засгийн газрын гишүүд маань байгаа одоо сайд нар байгаа учраас би бас нэг зүйлийг онцгойлон хэлхийг хүсэж байна. Хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн хөгжлийн төвийн даргын асуудал бас өнөөдөр хүртэл шийдэгдээгүй байгаа. За хөгжлийн бэрхшээлтэй хүний хөгжлийн газрыг бас хөгжлийн бэрхшээлтэй иргэн удирдах хэрэгтэй гэдэг ийм шийдвэрийг засгийн газар гаргаж байгаа талхлаа илэрхийлмээр байна. Өөрөөр хэлэх юм бол хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд бид нар ажлын байрыг хангах гэдэн чиглэсэн төрийн болгоыг бас хүрэх хэрэгтэй хүмүүстээ өргөх тэр боломжийг бас нээж өгч байгаа гэж би харж байна. За нөгөө төгөр хүүхэд гэр бүл хөгжлийн газрын удирдлагыг бас томилгохдоо бид хүүхд рүү чиглэсэн тэр тийм ээ асуудлыг бас мэддэг юм удирдлагыг бас томилгодоосаа гэдэг ийм үсэлд тавьж байгаа. Энэ дээр ч гэсэн яам болон засгийн газар бас анхаарч оо ажиллах байхаа гэж би бодож байна. За баярлаа. За гүйлээ. За гүшүүд асуулт асууж хариулт авч дууслаа. Одоо санал хураалт